Арим төр хэмцэгчтэй ам нээвэл зочны ярилцлага хийж байна. Энэ удаад бид улсын хурлын гишүүн Радна Сэдийг урьж оролцуулж байна. Студид ирсэн танд баярлалаа. За баярлалаа. Тэгэхээр та студид ирэхээс өмнө авлигатан цаг газарт гэрчийн мэдүүлэг өгчөөд ирлээ гэж энэ тийм үү. Тэгэхээр одоо таныг одоо нүүрсний хулгайд холбогдсон одоо 17 хүний нэг гэж олонд зарлаад байгаа шүү дээ. Тэгээ энэтэй холбоотойгоор таныг ер нь гэрч гэж үзэж байгаа юу? Эсвэл одоо яг ямар учраас таныг одоо энэ хулгай хэрэгт холбогдуулж байгаагаа тайлбарласан уу? Гэрч гэж асууж байна. За. Тэгээ ийм хүнийг таних уу, тийм хүнийг таних уу гэж аал 5-7 хүний нэрл асуулаа. Тэгээ юм юм бол. Тэгээ одоо бол энэ нь бол эргүүн байцын шийдэх үйл. Тэгээ нэг заалт үед аливаа нэг юм шүгэн шийдэл гараагүй байхад гин буруутай тооцож ингээ олон нийтэд гаргах, нэрийг зарлахыг хориглоно гэсэн. За. Тэгээ чи өөрөө нэгдүгээрт нийгэм ялдаг, хоёрдугаарт энэг нийгмийн шахалт чи эргэж хүүхдийн нөлөөлдөг. Тэрийг би бас хэллээ. Танайхын энэ үйлдэл бол хууль бус үйлдэл шүү гэдэг. А бид бол гин буруутай гэж зарлаагүй. Шалгаж байгаа хүмүүс дотор хүмүүс байгаа, тэрэн дотор байгаа ихний хэдийн зарлалаа гэж. Нийтдээ нэг 50 гаруй хүн байгаа юм шиг байна. За. Тэгээ тэрнээсээ одоо төрүүлээд энэ 5 гишүүн их хурлын 5 гишүүнийг 7 гишүүн байгаа шүү. Зөөлчилж байгаа 7 байгаа тий. Нөгөө Арслан намын хамтаа нийлээд. Зөөлчилж байгаа 5 нь болов уу гэдээ миний хэлжсэн нөгөө л 5 л би бол тэр хариултан дээр л байж л байна. Тий. Зөөлчилж байгаа гэдэг маань ямар утгаар хэлээд байна? Монгол төмөн оолох гэдэг амар гэдэг шиг л. Би бас хэлсэн шүү дээ. Одоо энэ бол яг 16 оны 20 оны сонгуулийн өмнөс давтагдчихл байсан шүү дээ. Энэ нүүрсний хэрэгт таныг одоо нүүрсний хулгайч гэж цолоод байгаа шалтгааныг ер нь юу гэж харж байна? Та тэр Эрдэнэс таван толгойтой холбоотой тендерүүдэд одоо өөрийнхөө хувийн компаниэр юм уу, хамаар бүхий компаниар дамжиж оролцож исэн юм уу? Эсвэл та нүүрсний машинтай юм уу? Ямар учраас та ингэж холбогдоод байна? Юу гэж харж байна? Надад бол одоо тийм нэгч байхгүй. За. Нүүрсний машин битгий л нүүрсний морин тэрэг шалах нүүрс. За. Тэр тендер мендерт оролцсон тийм юм юу ч байхгүй, нэгч ажихгүй нэгч байхгүй. Аа. Одоо энэ Эрдэнэс таван толгойтой холбоотой энэ түүн чуулган дээр бас Батмөр гүшүү ярьсан, би бас хэлсэн. Нийтдээ энэ 10 оноос хойш байгуулагдсан цагаас эхлээд 12.5 их нэтвэрний борлуулалт хийсэн байгаа юм. 86 сая тонн нүүрс зарж. Аа. Тэрний 7.5 их найдаар нь бараа ажил үйлсээ худалдаж авсан баг. Аа. 12-ийнхөө 7-оор нь. Энэ бараг 60 орчим 60 илүү хүн байгаа ч. Аа. Одоо хичнээн хүн ажилт энэ 2-300 гот хүн ажиллаж байгаа үст. Тий. За тэр хөрс суулт муултад юмд зардал гаргалгүй л яг. Тэр тэнд дотор ингээд тэр 536 гэрээ байгуулсан. Тэнд дотор бүх төрлийн юм байна. Тэр компани хэрэгэлдэг үзэг цаас бадлаас эхлэх тий. Компьютер тоног төхөөрөм ширээ сандал тэр хувц сунар одоо бүх л юм байна. Тэгээ тэндээс харж яхад бол ус арайчтай юм юмнууд байна шүү дээ. Одоо 40 тооны контейнер жишээлбэл 111 сая төгрөгөөр авсан баг. Эрдэнэс таван толгой компани уу? Тий. Одоо тэр цаас авилгатай дэмжих газрын вебсайтнаас авсан цаас шүү дээ. Ил тавьдсан. 200 гаруй хүний юм хувц, бодуулк 36 сая төгрөг. За. Компани сүлд туу 10 жилийн сүлд туу 39 сая төгрөг. Тэг ийм байж болох юм. Нэг ширхэг атар талахыг ч одоо 25,000 төгрөгөөр үнэлээд авсан байх. Төмөр зам дээр бол одоо 25,000-аар гээ зарлж ийсэн тий. Тий. Яг тэрнтэй агаар нэг юм тент төтөрч юм байна шүү дээ. Аа. Нөгөөний нүүрснээс орж ирэх хөстөө ард иргэдэд орж ирж эн чинь 1072 хувьцаага мөнгөжүүлж явах хэрэгтэй байсан. Аа. Тэн чинь тэр гүйцэтгэх удирдлагч шин тэгвэл тийм юм хийгээс ууч шин. Аа. Тэгэл одоо энийг үнэхээр сэтгүүлчд одоо үзэх хэрэгтэй. Одоо зөвхөн тэргүй хин ямар компани үүсгэн байгуулсан яасан овг нэрээр нь марыг хайхад улсын бүртгэлийн сан нээлттэй байгаа шүү. Аа. Тэр энэ 7.5 ихний төргөний худалдан авалтыг Эрдэнэс таван толгой компани хийлээ. Сүүлийн 6 жилийн хугацаанд. Сүүлийн 6 жилд. Ааха. Тэр одоо Эрдэнэс таван толгой тийм өндөр үнээр шахсан компаниудын нэрсийн жагсаалт байгаа бол тэрний ард хийх юм байгаа гэдгийг л тодруулж боломж байгаа юм. Ерөөсө гараад ирж байгаа. Тэр танай компани байхгүй гэж та хэлдэг юм уу? Байхгүй. Надад тийм. Таны хамаарал бүхий хамаатан садан ахдуу эхнэр одоо юу вэ? Байхгүй, байхгүй, байхгүй. Надад одоо тийм юм ерөөсө байхгүй. За. Тэгээ таны ямар учраас одоо хамаатуулаад байгаа юм? Би мэдэхгүй одоо тэгээд өнөөдөр гэрч хий мэдүүлэг өгсөн. Тэгээд үнэн мөн тогтоохгүй лгүй. Ижил харж байна. Зөвөр их болон талаас нь бодоод үзэхэд энэ зүгээр л нэг өөл нэг өмнөх 16 оны сонгуул Монголын үеийн 20 оны сонгуул Монголын өмнөх үеийн шиг нэг тийм л сценарж үжиг л надаа
бодогдчихээн санагдчихээн. Сонголт болог байгаа шүү дээ гүшүүнэ. Тэгэхээр ийм их сонгуулийн одоо компани ажил эхэлсэн гэж. Тийм одоо би бол тэгж л бодчихээн. Аа. Ер нь Эрдэнэс 5 толгой компани дээр нэлээд олон ноцтой одоо гэрээнүүд хийгдсэний заримыг нь бол автик гэрээгээр ингээд нууцлаад усын нууцт хамааралцсан гэдэг асуудал байгаа шүү дээ тийм үү. Тэгэхээр энэ гэрээнүүдийн нууцлах чиглэлийг үндэсний хэлхүү байдлын зөвлөс өгсөн гэдэг. Гэтэл одоо үндэсний хэлхүү байдлын зөвлөл бид тийм чиглэл өгөөгүй ээ гэдэг. Аа засгийн газар болохоор энэ одоо нууцлах хэрэгтэй байдаг мөртлөө засгийн газар бас мэдхгүй гэдэг. Тэгэхээр хин одоо энийг нууцлалцсан болж таарах гэдэг юм. Та юу гэж харж байна? Яагч чинь бол одоо нүүрс борлуулалтын асуудал шүү дээ. Аха. Нүүрс борлуулалтын асуудал. Аман дээрээс нь 60 долллараар авна гэдэг оптик гэрээтэй гаргаа 120 долллараар нуглаа зардаг зөв үү? Энийхээ төлөө би ийм төмөр зам тавьж өгч байна. Ийм зам тавьж өглөө ийм ус татчихна гээд. Энэ шинийтээ 11 гэрээ байгаа гэдэг байгаа шүү дээ. Тий. Энэ бол ерөнхийдөө бол нөгөө нүүрсийн нүгүүдүүлэх гарцал багхгүй. Миний яагаад энэ дээр хамгийн анх тэр сумын газар яриад байгаа анх уул уурхан сайд байхтаа л энийг л нээж онгойлгож орсон шүү дээ. Оптик гэрээгээр ингэж явах хэрэгтэй мэн гэдэг. Тийм үү? Тэгэхээр сүүлийн 10 өдөр багхгүй өдөрч. Танаа нам их хөрж явах үеийг үзтээ. Тэр барыг тийм шүү дээ. Тэгэл энэний цаана одоо энэ бод яагаад ингэж би хийгээгүй бид тгээгүй гэл ингэж бодлол واخхгүй. Яг бод группийн байсгалан болвол одоо намайг одоо гэрээ хийгээчээ гэж гуйсан учраас манай компани оролцсон. Тэгэхэд энэ манай та хийсэн гэрээгээ яагаад нууцлсныг бол бид ойлгоогүй мтэгвэ гэсэн байдлаар яриад илээ л дээ. Тэгэд ер нь бол бод группээс илүү одоо 60 долллараас ч одоо бага үнээр авдаг хэдтийн компаниуд бас зөндөө байгаа штэ гэж яриад ахшиг байх юм. Тэгэхээр энийг тайлбар хийж харъя. Одоо ил гарах хэрэгтэй. Тэгээ үр зарлах хэрэгтэй штэ. Ер нь бол энэ том баггүй монголчууд аяраал энэ зургт үздэг юм ойлгодог хүн болгон энэ дотор янз янзын завчаа явуулсан юм гэж ойлгох мэдчих штэ. Авилгын зөвлөлийн тэргуун бэйс батлуулгын өнөөдөр ингээд бүгд таалгах гараа явчихлаа хэл даваад. Аа. Энэ гэж энийх хорндоо ирэхгүй юм уу? Яг түр зур имчлэхин дэвчлээ. Дуудсан цагт нь ирнэ гэсэн юм тайлбар өгсөн байлээ л дээ. Тийм. Аа. Би ч гэсэн надад ч гэсэн явах шаардлага шилтгэн байна шүү дээ. Би явахгүй байх. Явах юм бол одоо ингээд араас явлаа зүгтлээ энэ улгаас тэрэмчигэл ингээд эхэллээ шүү дээ. Аа. Манай гэр бүлийн хүний бие юм уу ингээд байж л одоо энэ олон хувийн юм яриад илтсэн юм шиг. Тэгээл энэ ч зүгээр л цугтааж байгаа хэлбэр шүү дээ. Тийм үү. Тэгэхээр хилийн хоргийг ер нь яламжтай тавиад ингэж та хэлдэг юм уу? Ер нь бол хэрэг үүсгэсэн бол тэгээ бүгдийг тавих хэрэгтэй шүү дээ энэ дэр. Уу энэ бол хэрэг дээр бүхэн баг ажиллаж байгаа юм гэсэн тэгээд тэр бүгд өөрсдөө харж байгаа юм аа үү? Зөв аваач явсан юм гэдэг. Тэгтээ бол ирэхгүй энэ бол ирэхгүй гэдэгтээ бол жишээлбэл тан дээр хөлийн хориг яг хизээ тавьсан. Яг одоо энэ таны нэрийг зарлсан өдрөө тавьсан уу? Мэд дээр бол хөлийн хориг мөрийг тавиагүй мөлий. Тавиагүй юм. Аа. Тэгэд ягаад та түрүүн одоо тэгээд гадагш явах одоо шаардлага байна гэхдээ ямар явах хэрэгтэй вэ шүү. Тэгээд явахар чи зүгтлааг энэ сүлжээгээр ингээл ялна. Аа зүгтлаа гэсэн хэлэмд орчихгүй тул та байгаад байгаа гэсэн үг үү? Ирэн гэдэг. Бүгд тийм шүү. Одоо надад чи ингээл нэг юм сүлжээгээр зүгтлаа энэ стай эцүүс одоо ингээд цоллуулах хэрэгтэй. Тэгэл бас л дарамт шүү дээ. Аа. Энд нэг ингэж хийс хийгээгүй ямар ч оролцоогүй юмдаа ингэ яллуулаад дахин ингэ зүгтхаар ингэлээ гээл. Намаг чи юус карго марго гэдэг нэг жаал явсан шүү дээ. Бас л нэг өвчнө өчөр явж байгаа л Монгол руу орж ирэх шаардлагатай болсон. Аа. Тэгээ мяти онгоц нисэхгүй Америкийн элчин сайдын яамныг онгоц мяти онгоцыг түрээслээд өөрсдөө ажилчдыг авах гэж байгаа юм байна. Аа. Монгол руу Монголоос буцааж авах. Монгол руу ажилчтай хөргөж өгөөд энд байгаа хүмүүсээ буцаад татчих байгаа юм байна. Америкийн төрийн департаменттэй имэйлээ та холбогдож болох юм байна гэл. Тэгэл холбогдвол тэр мөнгөний төлөөл бас нэг шилтгэнтэй явж байгаа л ирсэн. Тэгэл бас зург хөрөг тавиал хайрцаг марцгийн дотдлого цохолгол хийцсэн. Тэгэхээр ч одоо энэ сошиал орчин чинь энэ өөрөө нэмж айгүй том юу байхгүй. За одоо энэ мишгэд 14 он том толгойн захирал байсан хүн одоо Монголд байд юм уу? Бас нэг хэрэг үүсгэл бас нэг дугууны хэрэг үүсдэ. Блазны дугууны арзмэр зөрүүлсэн ч үлээ. Хятад дугуй гадаадын дугуй болгоод зөрүүлсэн ч үлээ. Одоо тийм сайн том толгойн гэрээн дээр хөтөл төр дугуй явж л байл шээ. 72 сэдвэрийн үнэтэй нэг ширхэг авц сомсмолын дугуй гэж ямар дугуй. Хэдийн 100 тэрбумаар нь
төсөвлөд л хөдлөж явсан. Энэ хэрэг удаашрж байгаа шалтгаан чи юу вэ? Санаатайгаар юм уу? Орон зай шалтуулж байгаа. Энэ жастын хэрэг ягаад 10 жил мөрдөд? Дуусвал дуусна үст. Ягаад ингэ буцаага тоглоод наашин чаашин шидэл? Энэ өнгө өөрчлөлт гэдэг шиг нэг юм л юм хийгээд. Энэ систем чи юу вэ? Ийм байдал руу ч оруулчихад байгаа юм. Одоо энэ дахиж ирэхгүй шүү дээ. Би бол Женко гэрн гэдэгт ерөөс батлаг ерөөлөгч ерн гэдэгт үл итгэхгүй байна. Тийм. Ирэхгүй. Яаж ч утсан. Одоо тэр удаан жаргал илүү нөхөр нь гараа цогтцсан байгаа шүү дээ. Тийм. Сингапурт илүү хаан байгаа лээ. Тийм. Хөдөлмөрийн баатар Гавьят Маяат болол явсан. Тэгэд ирэхгүй шүү дээ энэ хүн. Тэгэхээр Эрдэнэс таван толгой холбоотой ер нь нүүрсний хулгайтай холбоотой нийтдээ 17 хүний нэрийг зарласны дотор 7 улсын хурлын гишүүн байсан. Тэгэхээр зүгээр эдгээр одоо 7 гишүүний бүрэлдэхүүнийг төдөлдүүлэх асуудлыг яаралтай шийдэж оруулж ирэхийг Монгол Улсын ерөнхийлөгч улсын ерөнхий прокурорт одоо хатуу сануулж байсан. Та энийг сонссон л байна. Тэгэхээр ер нь таны бүрэлдэхүүнийг одоо төдөлдүүлэх асуудал утгагүй орж ирэх байх гэсэн ийм сэтгэл зүйн бэлтгэлтэй байна уу та? Одоо тэгвэл гээд одоо тэгээд тэр ер нь бол 7 байтхал байгаа юм билээ шүү дээ. Уул бүрүү энэ парламентд уу? Тий. 7 байтхал байгаа юм билээ. Өшөө олон хүний хэсгийг бид нар шалганаа. Шалгаж, шалгалтын ажлууд явагч байгаа. Яг тэн оо оруулж ирсэн, оруулж ирэх гэжсэн жагсаалтанд бол нэг 30 гаруй хүний нэр байсны 17-гийн одоо үлдээгээд бусдын дарсан гэдэг юм мэдээлэл нь үнэн үү? Танд яг зарим 60 гэхээ, зарим 50 гэхээ одоо. За. Тэггүй шүү дээ. Одоо наадах шүү дээ. Энэ хуулийнх нь л өөрсдөө хэлж өгөх хэрэгтэй байхгүй юу? Ядаж хүн зарлаагүй энийг 50 хэдэн ийм хүн байгаа. 50 хэдэн ус төр төлөө өөх итгэхэд байгаа. Одоо энэ төр сайд мэдээ сэтгүүлэл зөнд хүмүүс байгаа шүү дээ. Тэ? 50 хэдэн хүн байгаа гэдгийгсэн бол бас. Тэгэл нийгмийн дарал ямар нэгэн байдлаар нэр зарл гэдэг харал нэр зарлахын тулд гаргаж тавьсан юм шүү. Яг олон нийт бол яг хүмүүсийн нэрсийг зарлахыг шаардаад байсан. Тэгээд тэр шаардлагыг биелүүлэхийн тулд л одоо эхний ээлжинд та бүхний нэрийг зарлчлаа гэж харлаа л та. Гэхдээ та болохоор өөрийгөө ямар ч гим буруугүй, яг ямар асуудлаар намайг буруутгаж холбогдуулаад байгааг ойлгохгүй байна гэж та хэлэдэх юм. Тэгээд ямар нэгэн сэжүүл байж л таараа шүү дээ. Тийм үү? Тэгэхээр хууль хяналтын байгууллага ягаад таныг тэгвэл за одоо гим буруутай биш юм аа гэд ягаад таныг гэрч гэж тооцоод байгаа юм? Мэдхгүй байна. Би одоо зэрэг л гайхаж байна. Одоо энийг тарих уу, тэнийг тарих уу гэд бүгднээс цахаас нэг л шалгаж байгаа юм байлгүй дээ. Та тэгэхээр эрдэнэс томлогоо удирдлагуудаа нилээд ойр дотн хамтарч ажилладаг байсан юм уу? Эсвэл одоо ямар нэгэн байдлаар холбоотой байсан юм болж тарах гэдэг юм уу? Тийм бол байхгүй. Удирдлаг эрдэнэс таван толгоон одоо юуг нь уух вэ? Эрдэнэс таван толгоон захирлаар ажиллаж байсан. Захирлаас бууснаас хойш ариун болд гэж манай аймгийн л залуу. Захирал байхдаа тэр мань мэдвэх хүмүүний утас авдггүй л тийм л ажил үзт. За. Захирлаас бууснаас хойш битэр энэ 20 онд Говлтай аймагт бас нэр дэвшэх сонирхол өөртөө байсан юм шүү. Энийг тойрч 2 удаа, 3 удаа явсан нь үнэн. Тий, надтай хамт нэг авраг малчин шагнал байгаад л манай намын бас багурлын гишүүн байх шүү. Гишүүнийхээ хувьд ингэ явж ийн гээд тэгээ нэг 2-3 удаа нэг тийм явдал болсон. Түүнээс одоо өөрөөр битэри хооронд нүүрсний болоод ямар нэгэн энд сая энэ 7.5 шиг тендер мендер юм огт тийм арилцаа байхгүй. Тэрийг бол мөр хариуцлагатай хэлэх. Та нутгийн ахны юм аа да тий. Тэг ямар нэг байдлаар сах хүн байна. За. Тэгэхээр нэг нутгийн улс. Тэгж л хардж байгаа юм байлгүй тий. А нэг нутгийн улс. Та зүгээр тэр хүнийг одоо Эрдэнэс таван толгойн захирал болохт нь бас ямар нэгэн байдлаар улс төрийн хувьд ч юм уу нөлөөлсөн биш үст тий. Бах бах тийм бах. За нөлөөл юм уу гэхэд та зүгээр яг нутгийн одоо хүмүүс гээд ямар нэгэн байдлаар нэг тендер ч юм уу нэг асуудал дээр бас нэг давуу байдал үүсгэсэн асуудал байж магадгүй л гэж хардаг. Тийм бах байна. Байхгүй гэдгийг би мэдээд байгаа байхгүй. Сая ган хуйгийн мэдүүлгээр одоо 7 гишүүний нэрийг орж ирлээ шүү дээ. Тэгвэл одоо ариун болтын мэдүүлгээр бас энэ гишүүдийн нэрс нэмэгдэж магадгүй гэсэн юм одоо хүлээлт байгаа. Тэр дотор бас таны нэр давхардаад орж ирэх үү дээ. Байхгүй би юу тэрийг батлан хариуцлах тэгэл. Тийм үү. Байхгүй гэдэг. Тэрэнд бол ямар ч хэрэгэлцэх хэрэгэлзээ надад алах. Тэгэхээр хоёр сонгуулиар хамтраад би бинийгээ дэмжиэд явж исэн чи ямар нэг ашиг сонирхлын холбоо байгаа юм биш үү? Сонгуулиарч биш юм даа. Яг тэ сонгууль болохоос өмнө л байхгүй юу? Аа. 18 онд л болсон юм шүү дээ. 19 он чинь Эрдэнэс таван толгойн захирлаас бууснаас хойш болсон л юм байхгүй юу? А ерөн зүгээр таныг бас улсын хурлын сонгуульд нэр дэвшэхэд ариун бол магадгүй
сонгуулийн PR-т чинь тодорхой хэмжээгээр хандив дэмжлэг үзүүлсэн юм биш үү тээ. Одоо тийм л юм байлээ. Тэр нэг 3 сая төгрөгийн юм бас ярьж л байна өнөөдөр. Би тэрийг ч мэдээгүй. Ааха. Танд 3 сая төгрөг хандивсэн. Иргэний хувь дансанд хийсэн юм байна. Би сонгуулийн үрс хүнтэй уулзах гэсэн юм шиг байгааг. Аа, тэгэхээр тэр хувь хүнийхээ хувьд яасан болохоос Эрдэнэс томлогой компани албан ёсны төсвөөс гаргаж өгөөгүй гэж хэлэх гэдэг нь. Чин тэр үед ажилгүй байсан юм чи сайн сонгуулаар чи. Ааха. Чи ажилгүй байсан биз? Ажлаасаа халагдчихсан. Тий. Эрдэнэс томлогой. Ааха. Тэр үед л өгсөн юм байна. Тэрийг сая л мэдлээ. Оо та хин ямар ханд өгснэг одоо хүртэл мдэггүй явсан гэсэн үг үү? Миний иргэн 3 сая гээд надтай хамаарлах хөх юм гадаад иргэн л биш болвол тэр чинь нээлттэй тавьж байгаа юм шүү дээ. Ааха. Уусаа бүхэл сонгуулийн үед тэгдэг үгцтэй тийм л юм уус. Та чинь нэг хэсэг мэрэгшлийн хяналтын эрхийн газрын даргаар ажиллаж байсан. Тэгэхээр ер нь зүгээр хил хамгаалах газар мэрэгшлийн хяналтын эрхийн газарт ажиллаж байсан гэдгээр сэргэлэн гишүүн та хоёрыг бас хамаатуулж аж магадгүй. За Батөмөр гишүүн, Амдузар гишүүн энэ төрөйг бол одоо нөгөө шатхууны компанитай гэдгээр нь бас хамааруулж аж магадгүй. Гэх мэтчлэн Эрдэнэс томлогой компанитай ямар нэгэн сэжмээр ингээд л холбогдчихсэн болж таарах гэдэг юм гэж хараад байгаа шүү дээ хөө. Одоо мэрэгжлийн ялт бол яг хил дээр хүн байдаг. Тэр бол мал амьтан болоод ургамлын гаралтай түүхэд бүтээгдэхүүн дээр л ордог болохоос тэр нүүрс мүүрс энэ уул уурхайн бүтээгдэхүүн л огт орохгүй шүү дээ. Тийм үү? Мэрэгжлийн ялт ч одоо ингэ байцагч орохгүй. Ааха. Зүгээр яг хөлийн тэр бомбт дээрх одоо захирант чинь ингээд ер нь багаараа ингэдэ ажилддаг шүү дээ. Тэгэхээр Танай мэрэгжлийн хяналтын байцагч нар магадгүй ингээд нэг ямар нэгэн байдлаар холбогдсон юм биш үү? Үгүй баха. Тэг чи юмш үүсэх боломж байхгүй, оруулахгүй юм шиг. Тийм үү. Тэг галийн мэдүүлгээ бөглөөд нүүрсгээл ингээд гарч байгаа. Тэнд л мэрэгжлийн хяналт хэрвээ тиймэрхүү юм мэдүүлсэн юм одоо мал байгаа, мах байгаа, юу байгаа гэвэл мэрэгжлийн хяналт руу галч өгчөж байгаа юм мэдүүлгийн. За. Тэгвэл мэрэгжлийн хяналтын байцагч үүсэн. Тэгээ үгүй байхгүй бол тэр лөө очих ямар шаардлага байхгүй шээ. Аа. Бид өөрийнхөө байшин дотор тгээс очив. Тэгээд ер нь зүгээр хоосон машин гарсан ч гэсэн танай мэрэгжлийн ялтад огт хамаагүй гэж юу? Хамаагүй хамаагүй. Тийм. Наа чи хөлийн таг нь бол хөлийн цэрэг. Гайл. Тийм үү? Харьяат ингээд яг тус тустай л явж байгаа шүү дээ юмнууд бол. Тийм. Харьяат бол зөвхөн жолооч нар дээрээ тамга тэмдгээ дараа л явна. Гайл бол бүрдүүл тоон нөгөө хэмжээнд дээрээ ингээд хяналт тавиад л явна. Зөв үү? Тийм. Тэгэхээр 20-30 мянган машин хоосон гарахад мэрэгжлийн хяналт, хөлийн цэрэг, гайл одоо тэгээд босод одоо энэ хяналтын байгууллага ерөн зүгээр нөгөө буйныг гарахгүй, бозрыг оруулахгүй гэдэг гэж ажиллах хэвчээ хүмүүс маань нүдэ анаас сохсож исэн болж таарах гэдэг нь юу гэж ойлгох вэ? Та ер нь юу гэж хардаг? Би ямар сайн дэ би наад хэж учрын олохгүй. Энийг бол тэнд таван толгой дээр байгаа хэдэн хүн хийж чадахгүй. Харин тийм. Ямар сайн дэ би тэр авлигтай тэмцэг газар дээр анх очиж нэг мэд тав очлоо шүү дээ. За. Тэгэхэд энэ их энэ хулгайг зохион байгуулбал ордноос зохион байгуулна гэж байна. Тэг. Гэж хэлсэн шүү дээ. Аа. Энд чинь бол энэ дээрээсээ алсын удирдлагатай том л юм явж зохион байгуул. Нэг төрлийн л ер нь бол зохион байгуулалттай баг бүр map маягийн юм л ажиллаж ийж надад гэж хэлсэн шүү дээ. Харин тийм. Түүнээс тэнд хил дээр зогсож байгаа хэдэн хүн энийг гаргах чинь биш битий хэлээрээ гээд ийм явдггүй л байхгүй. Энэ олон бие биенээ хараад тагнаа сууж байгаа хүмүүс чинь. Одоо яаж хилийн тагнуу л байгаа шүү дээ. Тэ. Жишээлх юм бол хараа сууж байгаа. За тэгээд тариаттийн ч байж гэн. Хилийн зэрэг ч нь байж гэн. Гайлийнхэн байж гэн. Тэгээд тэр чинь нэг хүн байхгүй байгаа шүү дээ. Гайл гэхэд одоо олон ээлж ирээч. Гашуун сухат тэр хичний 100 хүн байгаа мэдхгүй шүү. Тэгээд тэр уурхаагаас ийш нь очиж байгаа юмн дээр хүнх тулгам дээр хяналтууд байгаа шүү. Тэгээд гайлийн агуулх юунууд нь бүрдүүлэлтийн бол уурхаа дээр нь хийж байгаа шүү. Хилийн зоон дотор оруулж хил дээр явж хийхгүй байгаа шүү. Харин тийм. Тэр энд нэг бүрдүүлэлт хийгээд эндийн шалгаад ингээд маш олон хяналт шалгалтын дундуур явж байгаа биз дээ. Тэ энийг хийж байгаа бол энийг их л алсаас том зохион байгуул. Тэг их л алсаас том зохион байгуулах эрх мэдэлтэй хүмүүс нь хэн бэ гэвэл аюу гэж харж байна. Нарийн үгссэн тийм л их л мундаг хүмүүс байгаа хта. Засгийн газар бол тогтургүй нэг хамгийн урт настай засгийн газар бол 4 жил. Тэгэхээр энэ засгийн газарт бүгд оролцсон байх магадлал бас байна үгүй юу? Хэдэн сэдэв онд гарсны л явах хэрэгтэй. Сүүлийн 10 жилийн хугацааны юм яригдаад байгаа шүү дээ. Тэгэхээр Сүв Батуултын засгийн газараас эхэлсэн гэдэг бас нэг юм мэдээлэл яваад байгаа шүү дээ. Тэрнээс хойших засгийн газрууд л энэ одоо нүүрсний хулгай хэрэг тодорхой хэмжээгээр хамааралтай гэж яриад байгаа. Наадхны чинь учрын мухарлыг би одоо бас асууя гэдэг энэ 21-нд
Магаш нөгөө төр үү? Тий. Нөгөө төр нээлттэй сонсгол болно шүү дээ. Энэ үүсний асуудлаар. Бомтын нээлтийн төр хороо гэж байгуулагдаад. Тэрэн дээр л орж асуу. Яг юу болсон? Яг энэ топ юм уу биш юм уу? Бүх юм нэцэл мухарлах юм бол тэнд л би бол явагдана гэж. Тэнд бүх байгууллагуудын төлөөлөлөөр зорлолцсон. Яг юу аас? Эцэг бид нотлох баримттай, гэрчтэй. Тийм үү? Ямар ухраас гарсан, яагаад гарсан, хичнээн машин гарсан. Эсвэл гарааг юм уу гэдэг ч юм уу. Бүх л юм уу тэнд дотор л учир нь олдно гэж бодоод байгаа шүү дээ. Надад бол одоо тэр нэг гисэн гээд яг тэр хэлгээл тэр чи мэдгүй юм чи одоо хариулах юм аа. Тэгэхээр хууль хяналтын байгууллагууд бол энэ нэгэд шаардлагатай мэдээлэл авах гээд гээд эсвэл улсын нууц гээд эсвэл хятадын тал өгөхгүй байна гэдэг ийм нэг зовлон яриад байсан шүү дээ. Одоо яг хятадын тал нь мэдээлэл өгье гэж байна. Хамтарч ажиллая гэж байна. Одоо зарим нууц байсан гэрээнүүдийн нийл болгоод эхэллээ. Одоо тэгэхээр жинхэнэ одоо тэр хулгайчдыг зарлах боломж гарч ирж байгаа юм шүү. Тэгтэл ягаад одоо ингэдэг ямар ч буруугүй бид мэдхгүй гээд байгаа та мэдээ усуудыг гаргаж зарлаад байгаа. Хурдан ажиллах хэрэгтэй бид нар. Хурдан ажиллах хэрэгтэй. Гэхдээ бол эн чинь ингээд төрөөд нэг нэгээр зүгтэй галга боллоо шүү дээ. Одоо хоёр хүн алдчихлаа шүү дээ. Тэг лээ. Зөв. Одоо яагаад энэ хуучин хөдөлгөөтэй холбоотой юмнуудыг хүртэл энэ юутай Эрдэнэ 49 хувьтай хүртэл төрөлгүй мөрлөгтэй холбоотой хүртэл юмнууд чинь дуусч чадахгүй шүүхтэр ингээд гацаа зогсоод. Сайхан бэлэг зүгтэйгаа явцсан. Нөгөө төрийн хамгаалтанд байдаг хүн чинь төрөөсөө зүгтэйгаа явчихлаа шүү дээ. Одоо тэгээ энийг шийд чи мэдгүй сайхан бэлэг үтцээ. Яг тэрний шиг ингээд дахиад хоёр хүн гараа явчихлаа. Одоо энэ ч бас нэг юм өдлөрүүл юм. Алах шүү. Өмнөдгүй батулгалт гэсэн шүү дээ. Шин дэлхийн бүртгэл гэдэг нэг кино үдчихсэн тий. Тий. Тэрэн дээр нэг дахиад хин хулгайлсан бай гэд эдэн хөөхтө зогсоож байгаа Германы авчир ингээд буу тулгцсан. Тэгээ ихнийх нь буутчихсан шүү дээ. Хэлэхгүй бол дараагийнхан буудна гэд. Нэг нөхөр хэрчээ тэр буутсан ингээд өгцөн өгөх заадаг. Тэр хулгайлсан гэд. Бодос хүүхдгийг заадаг шиг. Одоо ингээл бүгд байхгүй өнсрүү бүгд шиг. Тэгээ тэрнээс болоо шүүх хөрлөн гацдаг. Ингээл хэргийн замхраал. Тэгэхээр энэ дэр энэ том хулгаанууд яагаад ингэж зүгтэй шалгах болоод байгаа юм гэж хүн зүгтчихэр ингээл ийм байдал өвччих байгаа юм зү. Тэгэд та өөрийгөө гинт ингээд олон нийтэд зарлуулчингууд намдаа гомдоод тэгж ярих юм бол би жинхэнэ хулгайчдыг зарлаа шүү гэд хэлчихсэн. Тэгэхээр та урд нь зарлахгүй яагаад заавал өөрийнхөө нэрийг хүндэнгүүд гинт ингэж хэлэх болов уу? За талбай дээр их олон зураг өлгөөтэй байсан. Харсан баг тийм үү? Их олон хүмүүс. Энэ хулгайч нар мөн үед дэр гээд. Тэг би одоо нэр зарлана гэхээр би ер нь бол тэрийг сонирхоочгүй юмсан. За. Тэгтэл одоо тэр хүмүүсийн зураг гараад ингэж ахаар одоо ямар сонирхолтой ингэж бид нэг нэг нэс зарлах юм болов гэсэн чи одоо мань мэдхийнээр гараад ирэхээр чи энэ арт түвч харж байгаа үсттэй. Монголчууд чи цөөхүүлээ. Хин юу лээ? Хиний машин хаана явдаг үлээ? Тэ? Хин нүр суултанд яаж оролцож байгаа вүлээ? Хиний энэ нүрсний тээврийг хийдэг вүлээ? Тэр их ч бүгд мэдчихэж байгаа шүү дээ. Одоо Монгол төвсөр хүртэл тэр өмнө говийн нүрс тээврэлдэг, нүрсэнд нийтэр талбаар ажилтдаг хүмүүс энэний машин, тэрний машин, тэдний машин явдаг гэд ярьж байгаа үсттэй. Тэгэхээр тэдний чинь хулгайч гэхгүй одоо юу хөх юм шийдэх юм бол аа тэнд дунд чинь нөгөө л 20-30 мянган машин нүүрс алга болцсон гэдэг байгаа үст тээ. Үгүй тэр 20-30 мянган машин нүүрс алга болцсон юм бол энэ чинь холбогдох хүмүүс нь байж байгаа үст. Тэдний нэг гашаалгач болдог. Ямар ч тийм нүүрс тээвэр мээвэр байхгүй нүүрсний тухайч ойлголт байхтай мэдхгүй хүмүүсийн чинь яагаад зарлсан бэ? Тэгэхээр та зөвхөр танд бас өөр одоо олон нийт төдийлөн мэдгүй хууль хяналтын байгууллагын ч анцааргүй байгаа тийм хүмүүсийн нэрс байгаа гэсэн үг танд. Энэ төмөн энэ мэдээлэл өгч шүү дээ одоо. Тий. Одоо ингээд энэ байх хугацаанд чи ингээд өнөмнөний ингээд яриа явах чи хүмүүсээс янз янзын мэдээлэл утсаар ярих юм. Би тэг өнөмнө бүх юм би авилгатай тэмцэх газар гаргаж өгье гэсэн. Тэгэхээр бидний энэ хүмүүсийн шалгал. Жинхэнэ том хулгайчдын та одоо зарлахад та өөрөө хувийн нэмэр оруулах гэсэн үг үү? Би бол энэний шалгаж өгөө. Одоо энэ мэдээллүүдийг авилга тамцах зөвгийг гэж өнөөдөр хэлсэн. За. Хин хин нэрийг та өгье гэж үү? Асууж хэлээ. За. Би одоо хүний нэр зарлахаар дайшээ. Энэ үеийн уул уурхайн сайд нарыг үзэж чи тэгвэл.
Үеийн хэрэглэх газрын дарга нар авд байж. Аха. Зөв үү? Зөв. Энэ төрөмчийн орооноос томилогддог байсан. Өмнө нь энэ тавталхын тууз гээд. Улуурхай юмнаас томилогддог. Тэр үеийнөөс энэ туузын дарга нартай албат юмнууд үзээ ш. Энэ чинь бодиттой албан тушаал дагаж гарын үсэг дагаж л явдаг юм биз дээ. Аха. Гарын үсэг дагаж л явдаг. Техниктэй. Тэгэхээр энэ гарын үсэг зурдаг хүмүүсийн шалгаач. Эднэр дээр чи хариуцлага байгаа шүү дээ. Эднэр дээр чи хамаагийн бага шүү дээ. Зүг бүрүүг нь эднэр л хийх ёстой шүү дээ. Эднэр шатна гэж өнөөдөр авчаад нийгмийг бослого болтол нь ийм хэмжээнд хүргэсэн байгаа үст дээ. Энийг ийм байдалд оруулахгүй байхын төлөө ажиллах нь энэ хүмүүс үүрэг үст дээ. Хүн хариулсан. Энэ гар хэсэг зурж байгаа хүмүүсийн цаан бас улс төрийн том хамгаалалт, хууль хяналтын байгууллагын том хамгаалалт байгаа болол энэ хүмүүс зөрөгтэй гар хэсэг зурж байгаа гэж хараад байгаа. Тэгэхээр цаад жинхэнэ одоо нууц ноён тунгуудын таваас хэлэх боломж байхгүй юу? Тэгээд магад ямар цохон байгуулалт нь юунд чорж юу мэдэхгүй шүү дээ бид нар тэр өнөөдөр. Аа. Энийг одоо гол хилчлэх хүмүүс чинь үе үеийн тэр дарга нар нь үст. Иннээс ингэсэн тэрнээс ингэсэн энэ юм имиг өг гэсэн тэр гарга гэсэн гээд шилбэл гаан үе одоо зогштой үст. Аа. Хилэх шүү дээ үст. Харин хилэд эхлээл таны нэр өнтөр орцсон явж байгаа гэж хараад байгаа шүү дээ. Тэгээд юу тийш нэг ч уулд ари аюу сайхантай зүг шинжлэх ороо гэж манай ном дээр нэг ирж намд байхад нэг манай өрөөнд орж ирж байсан. Энэ дутаан жаргал энэ аюу сайхан эднэр. Аха. Тэгэхэд л нэг энэ залуутай уулзсан. Түүнээс эннээс хойш би энэ залуут нэг ч уулзчих. Юу гэсэн үү таа ч одоо эрдэнэс хамтлагын захиралтай ганцхуудаа л уулзаа бусдүүд нь баг таарлаагүй баг танихгүй шүү юм яах гэдэг вэ? Танихгүй ойрнт яа ган үеиг гэж хүмүүс би тэгж анх харсан. За хэдэн онд? Чи хэдэн он бэ? 13 он уу? Тэрнээс шош 10 жил өнгөрчлөө шүү дээ. 10 жилийн хугацаанд тэгэд сөрхий харилцаа холбоод болсон юм шүү. Байхгүй байхгүй юу байх вэ? Тэрнээс 10 жилийн хугацаанд огт уулзаагүй гэх юм. Огт уулзаж байгаагүй тэрнээс. Нэрээ нүшилгүй юм яриад байгаа. Одоо тэр ямар нэгэн байдлаар тэр чинь их хурал дээр ингээд мэдээлэл өгөх гэж орж ирдэг ордноор зөндөө л явж идэг хүн шүү дээ. Би бол ордон доторч болж байгааг. Эдийн засгийн банкны хороомронд мэдээлэл хийчихэл явдаг байсан баг. Та тэгээд асуулт асуугаад сууж идэг байсан шүү дээ. Үгүй ээ би тэрэн дээр шүүс миний нэг асуусан юм үйлдвэрлэлийн банкны хороо нэг орохт нэг асуулт сууж ийсэн. Гэхдээ өөрөөс нь ч асуугүй бүгд сайдаас нь асууж илүү яал. За. Өөрөөр бол би энэтэй чуулган дээр тэр нөхртөө энэ альва нэгэн ямар нэг эдийн засгийн банк оронд байдгүй. Ямар нэгэн байдлаар юм асууж байгаагүй. Та тэгээ зайхан уулзч амжтдгүй байсан юм байж утсаар юм уу ямар нэгэн байдлаар хин нэгнэр дамжуулаад ажил хэрэгний холбоотой ярих хөөрх юм гарч ирсэн бах та. Гараагүй гараг. Тэг яга таны нэрийг хэлсэн юм бол ган үеийн мэдээг. Ган үеийг хэлсэн юм уу гэдэг хэм мэдэх юм би. Одоо намайг хэлсэн. Хөл хэлийн байгууллагад гэсэн шүү дээ. Бодлоо бодлоо тэр их үл тийм байхгүй гэдэг. Гангүйгтээ битэрэл хооронд холбогдох яагүй ш тийм. Чимхийн дэдий тоосч байхгүй. Тэгэд та одоо нүүрстэй холбогдох ямар ч одоо бизнес хийдгвэ гэдэг аа тий. Ямар нэгэн байдлаар танаа хамаатан цаданд нүүрсний машины жолооч байхгүй. Байхгүй байх нэрнэ. Тэгэхээр та ер нь яг хувийн бизнес чи яг ямар чиглэлээр явдгийг мэдээж их хурлын гүшүүд чинь тодорхой хэмжээгээр бас нэг хувьтай бизнестэй байж сонгуулийнхаа мөнгөийг ингээд босгодог шүү дээ тий. Надад тийм хувийн бизнес хийх байхгүй. Одоо яжхан үйл ажиллагаа явуулдаг нэг юм байхгүй шүү дээ. Аа. Хуулийн пирм дээр үд байгуулж ирсэн дээр алдаг өнөг нэг ажиллаа ажиллахгүй бол ажилтгүй. Аа. Ийм л юмнууд байх шүү дээ. Энэ нэрсийг ер нь яг хууль хяналтын байгууллага өөрсдөө одоо хэн шалгаад оруулж ирсэн үү? Эсвэл танаа намаас өгснөө гэдэг ийм эргэлзээ хардлага байгаа шүү дээ. Та бүхэн ч бас тиймэрхүү санаа цохиулгаад байх шиг байна. Би бол намаас өгсөн л гэж зарласан. Харин тэгээд намын өдөрлөгүүд бол бид нар тийм юмд оролцоогүй л гэж хэлээ. За. Та яагаад намынхныгаа хардаад байгаа юм? Арич танаа намынхан та идэг гэж одоо ямар ч хууль хяналтын байгууллагын дүгнэлтгүйгээр өгөхгүй л гэдэг. Тэр бол яг хууль хяналтынхын хэсэг илүүрг ус тийм зөрчилтэй юм уу гэж харж байгаа байхгүй. За. Энэ таван хүний өнгийг ингээл харагдтал тэгж харагдчихэж. Аа. Би бол тэгж харсан. Бид тав зөвлөх гэдэг юм аа. Бид тав ч гэсэн ингэ сууж хоорондоо ярилцаад яагаад намайг ингэв, яагаад намайг зарлах болов гэхээр энэ юм өрчтэй, тэр юм өрчтэй гэд хоорондоо ярьсан. Юмас харагдтал тийм л өнгө харагдчихлээ шүү дээ. Тэ? Өөрөөр хэлбэл намдаа одоо нэмэр болохгүй болсууд гэсэн байдлаар хандсан гэж тайлх гэдэг юм. Дарга нарыг дагаад одоо энэ зин зин яриад
мэдгүйгээр эдгээр урд хурдх нь амрууроо хийгээ явж итгэл хүмүүс. Тэгээд энэ сонгуулийн тойрог морьх талбарт юм шүү. Тагуух цааруулах байлгүй. Юм уу мөнгө гэсэн л бодолтой байна. Өнгөрсөн 7 хоног чи юу болоод өнгөрөө гэмээр л 7 хоног өнгөрлөө шүү. 3 дахь удаа шүү. Та тэгээд томчуудаас нэрлэж ихэд нэрлэхгүй юм. Эсвэл одоо цаг нь болоогүй гэх гээд байгаа юм уу? Одоо та удахгүй зарлах гэдэг яг хэзээ зарлах гэдэг юм тэгээд. Энэ одоо ингээд энэ хуулийн байгууллагад энэ сайн энэ прокурор үйлдэл шиг ингээд гаргаж зарлчих юм. Энэ ирсэн мэдээллийг цензуургүйгээр татчихд болж шүү дээ. Зөв үү? За. Одоо энэ нэг тэд машин явуулдаг, энэ ингээд энэ энэтэй өгсөө үйлдэж юм хийсэн гэдэг. Аа. Энийг тэр шалгадаг байгууллага тогтоогод өөрөөсөө зарл. Би яа н тэрийг бэлдэж өгье гэж байна. Аа. Та түр хэлсэн шүү дээ. Би одоо ямар улсын хурал дотор бид 7-оос гадна зөндөө хүмүүс байгаа шүү гэд хэлчихлээ л дээ. Яг хийх юм байгаа шууд одоо хэлэх боломж байна. 30 нэрс, 40 нэрс, 50 нэрс дандаа гişүүд юм биш үү? Аа. Тэр тэгээд яг баталгаатай мэдээлэл мөн үү? Эсвэл бас л нэг таны хэлдгээр нөгөө зүгээр улс төр яваад ийн үү? Би бол тэгж л айлхсан шүү дээ. Ордон дотор байгаа хүмүүс юм байна л гэж ойлгосон. Тэгээд тэр нь ихэнх нь манай намнаас нэгч гişүүн байхгүй гэдэг бүлгийн дарга чи хэлээдсэн шүү дээ. Тэгэхээр одоо сүр хүчин чинь ердөө нэг 10 дахь үнтэн шүү дээ. Би тэрийг чим ойлгохдоо одоо холбогдоогүй гэдгийг нотлохын тулд мань мэдхийг гаргаж шалгуулж одоо тийм байна эдгээр холбогдоогүй маань гэж бид тавийн нэрийг гаргасан байлгүй л гэж бодож байгаа шүү дээ. Энэ түмний гарга тавьчихсан байгаа тэр гудамжинд өлгцсөн байгаа зургнуудыг харъя л да. Улуурхан лиценз эзэмшдэг. Улуурхан бизнес эрхэлдэг. Улуурхат л хүмүүс шүү дээ. Аа. Энэ засан газар. Тэр яагаад энэ гэдэг үг шалгахгүй байгаа? Энэ засан газартаас нэлээд хэдэн сайд нар нүүрсний бизнест холбогддог гэж тийм мэдээлэл би сонсчихсан л да. За хин гэж байна. Тавар мэдчихсэн шүү дээ. Та өөр та танаар хэлүүлмээр байна. Би одоо хин гэж байна. Миний мэдээлэл баталгаатай биш учраас та бол их сургуульд илүү ойрхон байгаа юм хэрэгтэй. Та бүлэг дотроо байгаа. Танаа бүлэг дотор чинь би харин тэр нэр шин гаргаж явуулахтай нэмц газар үгүй шалгуулъя гэж бодоод байгаа. Аа. Энэ хин гэдэг. Би өнөөдөр тэрийг хэлсэн. Сай бүлгийн уралд нэлээ ширүүн болсон уу? Тэгээ бүлгийн уралд би та үгүй хэлчихэл гараа явсан тий. Аа. Одоо энэ чааш тэр нь яах вэ одоо Монгол ус? За энэ чагсагчтай яг ингээд чагсаад дар түм зөв буруугаа ингээд тунгаагаад нэг юм явах. Одоо ингээд цааш та дахиад өнгөрсөн 30 жил шиг ингээд дахиад нэг 5 жилийн дараа 6 жилийн дараа 10 жилийн дараа магадгүй ингээд дахиад нэг нүүрсний хэрүүлээ гэхэл баялагийг улгаа хэлээ. Аа. Баялагаа алдчихлаа гэд ингээд суух уу? Мм. Бүлгийн орол бол тийм л юм байв. Өнгөрсөн 7 хоногт нэр бүхий гишүүд улсын хурлд лобби бүлэг байгуулсан. За та бүхэн өөртөө нүүрсний хулгайд нэр холбогдчиход тэгээд нүүрсний хулгайтай тэмцэхэд байгаа нь жоох их хөдөлмшил төрүүлэхгүй л байна л да. Яаж тэмцэх юм? Яг би бол бидний ярьсан юм бол энэ хяналтын ямыг чангалъя. За. Өндөр юм шиг улуурхан компаниуд дээр тав хяналтын зөвлөлийг олон нийтийн оролцоотой болгоё. Энэ дгүүд нэг сайд чийд юм уу нэг нөхөр энийг оруулчих гэхээр ингээд нэг нэр өгөөд өгдөг. Аа. Энэ цөөнхөөс оруулдаг энэ хараа төс зөвлөлүүдээс оруулдаг болох юм. Аа. Төрийн босоогуулга болох гэсэн. За. Гэсэн нэг юм ба. Хоёрдугаарт энэ гарч байгаа мөнгөний юм дээр ипотекийн зээлтэй холбоотой бас зохицуулт хийх нэг аль өшөө олон нийтийн хөрөнгө бийж гарах ийм нэг том санаа байгаа. Энэ бол яг одоо нэг зарим гишүүд яриад байгаа. Тэгээд гурав дахь нь тэр юуг улсын хурлын гишүүний дээр халдшгүй байдал мэдлэг одоо нэг үйл гаргаад өөрчлөлт хийх юм л юм. Гурван зүйл дээр л бид нар лобби бүлэх байх бас. Одоо өөрсдөө хамгаалах гэж ямар нэгэн тийм бол өөрсдөө төс байх. Та бүхнийг дэмжиж 28 гишүүн гар үсэх зурсан гэдэг байгаа шүү дээ. Тэгэхээр та бүхэн тавла биш 28 л гэж болов. Тийм яах вэ? Бодлогын хувьд дэмжиж чинь гэсэн 20 хүн байсан 28 хүн байсан. За. Ер нь зүгээр яах вэ? Магадгүй та 28 гишүүн нийлээд засгийн газар өгцруулах асуудал яригдчих вий. Яс болгоомж л чинь. Үгүй юу? Тийм. Яах вэ? Энэ засгийг өгцруулаад хулгай дуусахгүй шүү дээ. Аа. Дараагийн засгийн газар нь бас шинэ. Засгийн газрыг өгцруулах гэсэн бас шаардлагач явж ил шүү дээ, тий. Ямар ч үрдэн байх ба. Тэгээд бид нэр энэ засаг маска огцруулад Монгол сайжирддаг бол одоо эдээ диваач байгуулчихсан юм байна. Аа.
Ямар ч юм болохгүй шүү дээ. Дараагийн дахиад үр айгүй төл өөр шинэ улгаас нь гарч ирэх хөлөх айгүй л. Та түр хэллээ шүү дээ. Таны нэрийг холбогдуулсан шалтгааныг бол та улс төрийн зорилготой гэж харж байгаа гэдгээ. Тэгэхээр ямар улс төрийн зорилго байх вэ гэхээр одоо таны тойргийг өөр хүнд өгөх ийм нэг юм 8 яваад байна уу гэж хардаг байл та. А та өөрөө бас мэдээлэлтэй л байгаа хта тийм. Надад одоо би чамайг явуулаа чиний оронд нэр дэвшчихэж байгаа шүү гэж хин ирж хэлэх үед тийм биз дээ. За. А? Нүл байдаг л танил технологи шүү дээ. Намаас хөөн. Хөрлийн чуулган дээр хэлсэн үгний хадлаа намаас хөөн. Жишээлх юм бол. Гэхмэчлэнгээ тийм л юм болдог л дээ. Нэг л нэг жил байхыг үгүйс харахгүй шүү дээ. Та өнгөрсөн 7 хоног чуулган дээр 2-3 удаа бас нэлээд гомдлолтой байдлаар энэ үгээ хэлээд байсан л да. Болохгүй бол би баг намаасаа татгалзаж байгаа, гişүнсээ татгалзаж байгаа шалгуулна гэд хэлчих шиг болсон. Тэгэхээр та хөөгдөх үү эсвэл өөрөө намаасаа явах уу? Одоо энэ шалгалтын байдлыг нь харъя одоо энэ. Энэ бол надад бол одоо яг үндэ яасан ч хамаалах. Тэр нэг булгаа хийцсэн биш, булгаа хийцсэн бол одоо яа юм гээд. Тийм юм байхгүй юм ч одоо яг үндэ бол тэгэл их тургуу зэвөө хоёр зэрэг үрчсэн шүү дээ одоо энэ чинь. Аа. Ингэж болохгүй. Одоо нэг хүн хэл цуух цагаал нэг жаал явсан. Тэгээ нэг жидүү мэдүүгээ аль бас нэг жаал юм явсан. Тэгээл мэрэгжлийн анализтын нэг оймс гутлын юм гээ аль бас жаал явсан. Би ч одоо 16, 17-оос 20 оны хоорондох нэг 2 жилийн хугацаанд бол арай хэтэрхий утга. Олон янзын хэрэгцээтэй холбогдсон л доо. Гэхдээ таны эсрэг энэ сөрөг PR-ыг таны өрсөлдөгч одоо нөгөө намынхан хийгээд байгаа юм болоо гэж та бодохгүй, харин нам дотроос ч хийгээд байгаа гэж та хэлэх гээд байна тийм шүү. Тийм. Нам дотроос. Тэр 16, 20 он бол 17-оос 20 оных бол нам дотор л явсан. Хутлаа биш юм шиг. Тантай хамт одоо хэрэгэл надад хэлж байгаа юм чи ингээд штий гэж штий. Таны оронд нэр дэвшиг сонирхолтой байсан хүмүүс үү эсвэл өөр тийж ойлгомжтой тиймэрхүү юм. Одоо энэ том улгаан юм дээр нэг юм жижиг миний нэг юмыг тоорш яриад байх ууш наад энэ таван толгойн улгаа гэр нь одоо яах юм бэ гэдэг юм аэрүүл хэт юм. Хоёлаа. Яах вэ? Тэртээ тэргүй танаа нам дотор ийм улс төр яваад байгаа бол яах вэ? Золионд нь ихний 5 гишүүнээ явуулж хагаад одоо ингээд тойргийнхаа наймыг одоо сонгуулаас өмнө ингээд 2 жилийн өмнө баг хийгээд эхэлчлээ л гэж харагдаад байгаа учраас асууж байгаа л та. Магдгүй магдгүй. Надад одоо тийм гээд тийг харин тийм гээд 100% дэмжиж явах юм болох юм байна. Та энэ асуултаар намын дараа болон гинсэгтээ ер нь уулзсан уу? Ер нь өөрөө учир байдлаа ярив уу? Хэлсэн биш. Яг уулзаж мулдсан ч юм байхгүй зүгээр. Бүлгийн урал дээр саяйлж л гэрсэн. Өөрөөр төдөлдүүлэх асуудал ер нь хизээ орж ирэх магадaltaй байна гэж харж байна. Хэмтэх одоо энэ шалгалтын ажил нурдан суурхай уусаг л би одоо амьхандаа дэмжээл одоо ирэхээр нь тэр сагт нь очиод бүлэг мүлэг тэр хагас туу суугаал очиод юм яриад яваад одоо прокурор апплитент газрынхны л ажил шүү дээ. Эсвэл та бүхэн одоо өөртөө бүр ихэсээ төдгөлзээд шалгуулах боломжтой. Одоо энэ шүү дээ. Их хурлын гишүүний дарахын ирэх гэж нэг юм байна. Одоо эн чинь бол яг үнэндээ бол аюу тум халахч хийгээ айчиж байгаа байхгүй. Би өнөөдөр бүлгийн хурлд ирсэн. Одоо ерөөсөө хэдүүлээ ингээ юу? Хуулийн дөрчлөлт оруулад энэ халдшгүй дарахын ихэсээ татгалзах хуулийг чи би санаачлаад үгүй юу? Үгүй за бүгдээрээ. Ямар хэмжээнд талцшгүй тархан байх уу гэдгийг л нотол. Тэгэхээр бусдаар бол хуулийн байгууллага ирээ шалгана гэвэл шалгагдаа явдаг бай. Заавал энийг прокурор оруулдаг шин байдал нь хуулийн санаачлаад хийчихэлт. Жишээлбэл ятаж энэ прокурорыг хуулийн байгууллагыг гэсэн хариуцтай байх хэмиг бид нар шахаж эхлэх байхгүй. Дараа нь худлаа юм тутагсан бол худлаа юм явуулсан бол эргээ тэр хүмүүс тэр хариуцлага нөгөө хүмүүс ярьж эхэлнэ үст. Заа го төрийн 3 өндөрлөг бол арай өөр байх хэвээр байна. Нэгдүгээр зэрэг амбар. Төрийн 3 өндөрлөг бол арай өөр байх хэвээр байна. Тэгвэл их хурлын гишүүд гэдэг юм одоо энэ нэг тархан эрхтэй энэ хамгаалалтын юмнуудыг болиулах хэрэгтэй. Одоо энэ дээр ч нэмээд үндсэн хуулийн зэсийн гишүүн орцсон. Өө за бүрөө? Тий, бас тархан эрхтэй. Ингээл ингээм хамгаалалтыг ингээл хашааг ингээл зузаалал нэмгэлээ л байгаа байхгүй. Та улс их хурлын хууль зүйн байнгын хорооны дарга байхдаа хөө хилцэх хугацааны асуудлыг бас ингээд завхруулсан гэдэг ийм бас асуудал толбогцсон.
Тэгэхээр энэ одоо авилга гарамт шалтын хэрэгт холбогдсон хүмүүсийг хөн хэлцэх хугацааг ингээд дуусгаад нэлээд одоо олон хүнийг бас ингээд уснаас хуурай гаргахад та хой нэмрээ оролцсон гэж би харддаг. Нэг юм бол тийм ойлголттой юм байли. Би одоо энэ сая нэг сүлийн дөнг юм ярьж байгаа. Яг тухайн үед бас тайлбарлал явсан сонгуулийн үеэр тэр бас хүрийг юм байли. Яг бод түнэн бол нэг жилийн хугацаа, нэг жилийн ялтай хөнгөн гэмт хэрэг дээр нэг жилийн хугацаанд мөрдийн шалгах ажиллагаа явуулаагүй бол тэр хэргийг хүн хэлц усгаар хэрэгсэхгүй болгоно л гэсэн ганц миний нэмсэн юм л тэр. За. Миний оруулсан санал бол. Яг үүний хуулийн байгууллагууд хариуцлагатай байх юмд бол олон өдөр сар жилээр хүнийг мөрдөөд ингээд мөрдөж байгаа мөрдөг хоёр хооронд ингээд хоройд байлгаад авах юм. Таслахын тулд тэгж шээ. Энэ ч өмнө нь ярьж байсан шүү дээ. Та одоо мөрдөх албаныхан нөгөө шалгаж байгаа хүмүүсээ жоом гаха юу вэ? Үнэ юу вэ? Ингээд нэрлэлцэн. За. Жоом нь бол нэг дор дараа явж хайчдаг. Гахаг нь бол нэг удаа алж идэг. Үнэг нь бол байнга саадаг гэдэг хүртэл яриа гарцсан байсан шүү дээ. Чи одоо баяр цогт анх иржээ л үн. Гэтэл тэр чинь бүх гэмтрэг дээр болгож намайг байхгүй агаар ажлын хэсгээс засч оруулаад. Тэр нь яг ямар төрлийн гэмтрэг байж тарах вэ? Бүх гэмтрэг гэдэг маань тодорхой одоо. Одоо альбом тушаал мушаал хүн одоо бүх л төрлийн гэмтрэг. За. Эйг үйл дээр заасан хичнээн төрлийн гэмтрэг байна те. Бүгдэн дээр нь авч шамаат болохоор яг л хэвчих. Анх танийхаар бол яг миний болохоор хүн нэг жил хүртэлх ялтай хөнгөн гэмтрэг гэдэг хэрэг юм. Аа хөнгөн гэмтрэг. Аа гэтэл одоо бүх хүнд хөндөвтөр бүх онц хүнд хэргийг бүгдийг хамаарулсан гэсэн үг үү? Бүгдийг хамаарулсан. Тэгээд чинь тамгын газрын юм тайлан дүгнэлт хийл гаргуулсан шүү тухайн үед бүр нэг шалгаж өг та нар би хийсэн юм уу гин хийсэн гэдэг. Нэг юм танийхаар бол тэр нэг юм ойлгодоо. Хөл ингээ босруулах үед ажлын хэсэг гэдэг ингээ нэг юм ялангуяа томоохон хөлүүдээр бол гарч ирд. Тэгээд ажлын хэсэг бүх юма бод тооцож тийм үү? Энэнгүүл ийм хор уршигтай байна. Энэнгүүл одоо ийм давуу тал сул тал байна тий эрсдэл байгаа юм байна гэдэг бүх юмаа тооцож хуйлаа засаж янзлдаг. Тэгдэг. Тийм үү? Тэгээ ажлын хэсгийн боловсруулсан сандлыг чи их хурлын гişүүд бас олонхоороо батлаа шүү дээ. Тэгээл тэрийн шин батлаа л юм. Тэг нэгдсэн чуулган дээр эн чинь яаж одоо босгод авч орж ирсэн бос таарах гэдэг юм. Тэгээ тэндээ ганцхан үг хэлсэн юм нэмдөр сайдл байдсан шүү дээ. Энэ арай болохгүй байгаа юм шүүгээд. Оо за бус нь ойлгоогүй гэсэн үү? Баталж байгаа байлаа. Би тэр үед байгаагүй учраас тэр чуулган дээр уултааны үеэр чинь би нэг усны хувийн шилтгаантай явцсан байсан юм аа зогтод байгаагүй. Аха. Бас нэг эрүүл мэндийн юм байсан нэг үний. За. Тийм л юм байна. Тэгээ эцгүй авах уурч нь тийм асуудал. Харин тийм. Тэгээд таныг одоо гол автор гэдэг. Одоо тэгээд гол автор нь би болж нийгэмд явд юм байл. Тэгээд тэр асуудал чи одоо сая 2 жил юм зассан гэж хуульч хэлсэн. Тэгээд зөв тайлбар гаргаад. Тийм. Тэгээд янзлаад юм нь явж л байгаа юм гэсэн. Тэгтэл надад ч одоо 10 жил хэрэг мөрдөл одоо энэ частмастын хэрэг мэрэг хэцүү юм байлээ шүү тэр нь. Тэгээд өнгөрсөн 7 хоногт улс их хурал энэ эргэн хуулийг нэмэлт өөрчлөлтийг батлаад авилга гарамшлын хэрэг дээр бол одоо хөөн хилцэх хугацааг тооцохгүй, дээрээс нь хэлбэршүүлсэн журмаар шийдэхгүй, мөн одоо ялын дээд хэмжээг бол нэлээд чангатгаж оруулж ирсэн. Ингээд засварыг бол маш хурдан хугацаанд хийчлээ л дээ. Энэ ер нь хэр зэрэг одоо ер нь үр өгөөжтэй өөрчлөлт болсон гэж харж байна. Тэнд яаж хэрэглэх үү гэдгээс л амархах хэрэгтэй. Яг үүнд 40 саяын торгууль мургууль юм аваа ийцсэн байлаа. Энд нэг аюултай юм. Одоо энэ хэлбэршүүлсэн журам гэдэг чи өөрөө ялангуяа энэ олон хүн холбогдсон том хэмт хэргийг илрүүлэхэд аюу нөлөөтэй юм байхгүй. Гэхдээ тий залт байсан байхгүй. Юу гэсэн үг вэ? Одоо жишээлбэл 40 тэрбум төгрөг хулгайлчаад 40 сая төгрөгөөр торгуулад өнгөрч байгаа асуудал юм байна. Би тайлбарлая. За. Одоо жишээлбэл Эрдэнэс таван толгойн ган хуйг. Тий. Би дөрөнгө хэллээ шүү. Энэ хүн бүгдийг мэдчихэе. Одоо энэ би хэлбэршүүлсэн журмаар хэргийг шийдвүлээ гэдэг хүсэлт гарах боломжгүй бол гайчиж байгаа. Энийг гол хэрэгжээд эхлэх юм бол. Одоо нэг эдлэх хэвчтэй ялынх нь 50% ч юм уу хөнгөлөөд ингэ явдаг байсан юм. За. Одоо тэр байхгүй болсон. Аа. Өөрөөр хэлэх юм бол яг цаад эзнээ барьж өх юмыг устгаж чиж байгаа байхгүй. А тэгэхээр цаад эзнээ барьж өхгүйгээр одоо тэгээд одоо тгийж хэлсэн ч гэсэн ялгаагүй ял авахгүй юм чинь тэгэл суучлах шүү дээ. Ялгаагүй 12 жил ял авах нь одоо. Аа. Хамгийн багтаа. За. Тэгэхээр хэрэг илрүүлэлт удаашрах нь гэсэн үг үү танийхаар бол? Бүр илрэхгүй юм нөхцөл байдалд очиж шүү дээ. Аа. Би бүгд хүнхэн ял авахын тулд гэмт хэрэг хийсэн үн чинь
энэ дингсэн тэрлэн гисэн аа яг үнэ одоо гимтэргийн бусад холбогдчих тийм хамсаатнуудаа зааж өгөх нь шүү дээ нэгсэн одоо тэгэхээр ариун болд ган уягнаар цагдаа өргөцсөн хүмүүс бол одоо хамсаатнуудаа хэлэхгүй байх нөхцөл бүрдчихлээ гэсэн үг тэгэд хамсаатнуудаа хилээд арай хөнгөх ял авах уу эсвэл зүгээр сууж байгаа хүнд ял авах уу гэдэг энэ хүн чинь сонгоно үст дээ тэр гимтэргийн сүн чинь аль нь өөрт нь амар баг хилээд хөнгөх ял авах уу гэдэг нь үст дээ Энэ ч одоо тийм хэлэхгүй байх нөхцөлийг нь хуулиар хагаа ичиж. Ер нь зүгээр бас энэ хэрвээ дүүрсний хулгайг илрүүлэх асуудлыг одоо шуурхаа шийдэхгүй болвол улсын хурал засгийн газрыг хугацаанаас нь өмнө огцруулах асуудлыг ярих шүү гэд Монгол Улс эрхлэгч сануултсан. Тэгэхээр энэ нэлээд ноцтой асуудал үүсчихвэй гэсэн болгоомжлол байна. Тийм одоо энийг одоо таслан зогсоохгүй бол энэ Энэ годомжин 7 хоногоор ингэж захшиж байгаа зөвлж байгаа арт хүмүүс ерөөсөөл энэ болох зүйлгийг их үгүй ядчих шүү дээ. Тийм биз? Баялагийн тэгшвс байдал энэ хөрөнгөний тэгшвс байдал нэг хэсэг нь ойгүй бай, нэг хэсэг нь ингээд өдрийн хоолоор байрныгаа зээлийг төл яа төлөх үү гээл. Энэ чи одоо цэгцэлж авахгүй болохгүй. Тэг энэ чи ерөөсөө энийг яаж хийх, яаж хурд чи дандаа л хөл шүүх юм байсан шүү дээ хурд ялтын байгууллага. Наад юм хурдан шалгаад хурдан нэгдэлт нь гаргаж хэл гэсэн. Энийн ч зүв бах. Одоо ингэж ээж бид нар энэ баялагын ард түмэнд нүрэхгүй бол одоо саяхан шиг ингээд 7.5 их 8 төгрөний бараа мараа ингээд нааш шааш зөвцүүлж ирэх ч бол амир үсттэй. Улсын хурлын 7 гишүүн одоо бүр ихээсээ төтгөлцөөлөд шалгахад эхлэхээр Их хурлын одоо гишүүдийн 10% нь одоо ингээд байхгүй болоод энэний цаана тойргийн эрх ашиг хөндөгдөх учраас нөхөн сонгуул явах асуудлыг бас наан шийдэх байх. Эсвэл энэ 2023 онд улс их хурлын ээлж тус сонгуулийг ер нь зарлах магадaltaй. Наан их хурлыг тарах магадaltaй гэсэн мэдээлэл яваад байна. Тэгээ их хурл тарна гэдэг чинь 3.2 шүү дээ. Улс их хурлын гишүүдийн 3.2 байхгүй юу? Тий, өөртөө тарах. Тий. Зөв үү? Тий. Тэгээ 3.2 хүн тарыг гээд ингэ коноп дарах уу? Харин яах вэ? Та юу гэж байна? Яаж юу? А ер нь зүгээр ерөнхийлөгчөөс тарах гэдэг ийм ялгаагүй шүү дээ. 3.2 шүү дээ. Санаачлал гаргана шүү. Санаачлал гаргаад их хурлд орвол их хурл ицсэн шийдвэр гаргана. Тийм 3.2 шүү дээ. Ялгаагүй. Юу л тэнд эргэлт итгэхгүй байна. Тэгэхээр одоогийн парламент бол өөртөө хугацаанаас өмнө тарах. Одоо харин энэ одоо юм аа янзлыг гэвэл үндсөлийнхээ дөрөв тогтолцоо мөгтөлцөө жоох өөрчлөх шүү. Үндсүүлийг өөрчлөх асуудлыг үү? Ойр үед шийдэх боломж байгаа юу? Юу би бол нэг өөр хоёр танхимтай парламенттай болгож байгаа доод танхимын хяндаг энэ дээр нь 76 хүн гээл өтрүүлгэн суугаад байх шнийг ор 30 хүн байлгаа доод талд нь харин Сүм аймаг Сүм болгоноос төлөөллийг оролцуулж хагаад ингээд томоохон хяналттай болгоо тийм үү? Сонгогдсон парламентын жишгээр явах хэрэгтэй гэж тийм байгаа тийм. Тэгээ одоо ерөнхийдөө чинь эндээсээ сонгогдд юм уу яад одоо энэ шүүх прокурорыг тэндээс сонгодог баймар аахгүй. Тогтцоо тэнийхэр бол холимог байсан дээр үү? Эсвэл одоогийн мажоритараар том жижиг байх нь аль дээр үү? Тэгээд одоо хүнтэй явахгүй энэ намын хар тулгаач нар үлдчихвээ гэдэс би одоо хайж байгаа шүү хүнд. За, намын чагсалтыг бол та дэмжихгүй гэсэн. Тий. Одоо намын нам дугуйлаад тэний хард хүн хин орж ирэх үе гэдгийг шийддэг байх юм бол. Нам нь хүнтэйгээ цуг зарлагдчих хэвчтэй байхгүй. Тэгээд ингээд тэр намууд нь юма яриад энийг ингээд хэрэг ингээд гэдээ одоо бид нар энийг нэг мөн зэгцлүүл зэгцлээд явахгүй бол цааш ташины асуудал байж л. Тэгэхээр энэ стратегийн 30 гаруй орд байгаа шүү. Тэгтэл одоо ганцхан эрдэнэс тоонлогоос л Монголын ард түмэн хувь эзэмшиж чинь тийм үү? Бусад ордоос эзэмшиж чадахгүй байгаа нь энэ одоо энэ хөл хэрэгжиж чадахгүй байгаа. Үгүй энэ хэрэгжихгүй. Тэгэхээр энэ хэрэгжүүлэх үүрэгтэй тэр засгийн газрын ажлаа хийхгүй нөө юу гэж харж байна. Их хурл бол хангалттай хуулийн батлаад өгсөн гэж хараад байгаа шүү. Хэрэгжүүлэхгүй байх юм чи өөрөөсөө энэ улс төрч чинь намаг уурхайг нь эзэмшиж байгаа юм шиг яаж хэрэгжүүлэх Төрийн мэдлийн стратегийн ордыг улс төрчид эзэмшээд байгаа гэж хэлдэг юм. Гэхдээ стратегийн ордод хамааруулах хэрэгтэй ордууд зөндөө байна шүү дээ. Тий. Зөв үү? Тий. Энийн шиг юусэн хамааруулахгүй байх юм ийм нөөцийн дарддаг мардаг тий. Аа. Хэмжээг нь багасгадаг ихсэхдэг тэгэл тэр юмнууд чинь улс төрчлөл оролцоо. Энийн чинь үндсэн үйл мүл дотроо суулгаж энэ засгийн газрын их хурлын яахын тулд хамгийн юм ингэж л нэг л хүмүүж авахгүй бол нэг ард түмний мэдл төрийн хамгаалалтанд байна гэсэн нэг юм. Эзэнгүү. Үгтэй. Аа. Төрд байгаа учраас Эрдэнэс таван толго энэ улгаалаа өөр өнөөдөр гарч ирж байгаа байхгүй юу? Яг хувийн одоо юм байгаа бол бас л байгаа шүү дээ.
Тэгэхээр та нүүрсний хулгайч гэж цоллуулчаад явж байгаа даа гудамжинд явхад ч төвхтэй байдал үзэж байгаа бах. Гэр бүлийн хүрээнд ч гэсэн сэтгэлзүйн асуудал бас байна уу? Байлгүй байлгүй. Надад ч төвхтэй би ямар хулгай хийцсэн биш. Тэгээд хүүхд хүүхдэд хэцүүл нэдэх л хөө. Надад тийм юм ярихгүй юм даа. Хам бүл хэдүүлээ лээ. Хоёр охинтой их нэрт. Гэр бүлийнхэн тань ер нь юу гэж яхих юм таныг? Гүй одоо дүнэн мөнөө цэвэрлэлт гэхээс одоо өөр юу гэх юм бэ? Улга зэлгий хийцсэн байгаа шүү. Танд ихэс илүү одоо гэрийнхэн тань ер нь илүү хэцүү байгаа хэл гэж харж байна. Наадгүй дүнээр авьяач хүмүүс хүнд байгаа шүү дээ. Зүгээр жоо улга зэлгий ч юм шиг гэж зарлуулж байна. Одоо нэрлэгтэй нцгэр зэрэг хушуухан дэр үнэн мөний зарлах хөйлгөө. Би бол тэгж харж өнөөдөр ч тэрийг ус хэлсэн. Тийм бол тийм үгүй бол үгүй. Тийм бол хэрвээ тийм байна гэвэл бид нар уцунараа тайлаад нам умаасаа гарч байгаа очий гэж байгаа шүү дээ. Юу их хурлын гişүүн мишүүний өгж байгаа очий гэж байгаа шүү дээ. Татгалзаж байгаа. Шаардлагатай бол тий. Хэрвээ тийм байвал. За ингээд бидний ярилцах цаг өгөрөндөлдөж байна. Гэхдээ бидний урилгыг хүлээж авчих дэлгэрэнгүй ярьслах хөстэй баярлаа. Тэгэхээр энэ нүүрсний хулгайн асуудалтай холбогдсон жинхэнэ том акулуудыг зарлаач гэсэн юм нийгэмд хүлээлт үүсчихэд байгаа энэ нөхцөлд бас та бүхэн улс их хурлд лобби бүлэг байгуулад тэдгээр хүмүүстэй тэмцэх ийм асуудлыг бас хөндж тавьж яах гэж харж байгаа. Ингээд бас үнэн мөнөө шалгуулад мөн одоо нүүрсний хулгайтай тэмцэх асуудал дээр бас идэвхтэй ажиллараа гэж хүсэе. Ингээд танд амжилт хүсье. За баярлалаа. За баярлалаа. За манай энэ удаагийн ам нэвэл зочны ярилцлагаар улс их хурлын гишүүн Ратнасэд оролцлоо. Анхаарлаа төвлөсөн үзэгч таханд баярлалаа.